нь яг л гарсан байна да. Ээ, дахиад бухгүй явуулчлаа. За, энэ нөгөө замын цэгдэг уртлын соёолж соёолж төвийн 3 давхарт өгдөг Сан Карло гэдэг юм гоё бильярдны газар дартс байдаг. Энд бас чөлөө цаг өнгөрүүлдэг. Тэгээ эдний гадааны юм garden тай болцсон байгаа. Одоо шүгэ 16-аас хойш цаг агаар гоё дулаараад байна. Гадаа garden дээр бас хөлбөмбөг бөгөөцч байна. Энэ гэхдээ энэ VIP мип нь гоё байгаа шүү дээ, том. Чөлөөтэй. Чи яг даага нэх юм. Даага нэхгүй. Дарт сонирхол сонирхол юм. Би ч бас дарт шидвэл чамаас 44 бараг оноо. ингэ нэг метр илүү гарна шүү дээ. Тийм юм бэ. 44 оноо. Биш, нэг санаа байна. За. Дартсны сум шидэ заяа. Энэ сум хаан буун тэнд очиж аялыг гэвэл чи явах юм. Хизээ явах юм. Тэгээ тэгээ хийх ажил наадмын өмнө маргааш гараад өгсөн ч болно шүү дээ. Дураараа тий. Гэтэ яг яг хаашаага аялмаар тэр чиг юугаа шитгэх юм байна л да. Одоо жишээлбэл бөөр нуургүүл ийшээгээ. За, ажилтаа юм чинь хотод ойрхон гэдэг ч юм уу. Үгүй бол ингээл тэ ингээл одоо энэ дээр буух юм бол тэгэл одоо сэлэнг рүү гараад тавхинаач гинөө. Цагаан нуурлуу чи зүүн бүрэн байна. Хот руу ойрхон, Шаам хотод ойрхон. байна. Улаанбаатар чи энд л байна л да. Өө, чи зүгээр нүдэ анж байгаа шидчих. Над өхөө. Нүдэ анж байгаа шидчих. За. Нэр аялах уу? За, ойрхон бол явчаал ирээ. За. Нүдэ ань. Ее! Хаана үлээд харж байгаа? Сөгнөгөр. Сөгнөгөрөө. Баян гол гэж байна. Наа чи яг баян гол юм байна. Сөгнөрийн гол юмсан шүндөн хатна муухандахо. Сөгнөрийн явах уу? Сэрэлэн Яхан чи минэхо. Сэтгэлийг минь татаад мишэнэ. Оо гэж. Шо сөгнөр явахаар олчлаа шүү. Ингээ явбал гоё биш үү? На? Явал явчих нэрээ. Гэ юм гоё random шүү дээ эн чинь. Яг олон хоног явал явчих нэрээ. Тэ? Тэгээд хоёулаа шидэ шидэл давхцахгүйгээр одоо хаашаа явахаар дараа нь тийм биз дээ. Улс нуурлуу шидэ, хяргас руу шидэ. За, одоо зүгээр одоо Ингээд үзээ. хилээс гараа явчихвал яах юм? Хилээс гараа явчвал тэгэл хилээс гарчээ л да. Мангар дураараа. Юу сүртэй. Одоо жишээлбэл ингээд аялыг за хөвсгөл рүү явъя. А за яв. Аа арай бол. Жишээлбэл энэ тэгтээ хөвсгөл дээр онж шүү дээ. Хөвсгөдөө баян зүрх рүү явж шүү дээ. Баян зүрх бүр амар гоё газар Амар гоё шүү дээ. Тэ? Оо, тэр ингээд явбал явах юм шүү дээ. За за, ямар ч үсэн сөгнөгөр явъя. За, юугаар явах юм тэгтээ? Ээ, юугаар ч явж болно шүү дээ би. Алхаа явчих уу? Биш, инги. Нөгөө сайн моторсхон намайг нөгөө хагасаа дээр юун дээр өрсөн байхгүй. Тест драйв хийх тийм. А буунж үзээд үү? Тийм. Өөртөө юу? Тийм. Тэгээд тэднийх ингээд манай тэр хурж ирж та ингээд манай тэр юунд ивентэд оролцооч гэсэн байхгүй. За. Тэднийх рүү очиод тэдний машинууд нь айгүй гоё гоё машинууд байсан байхгүй. Тэгээ машиныг нь авч яваад Тийм, машиныг нь гуугаад. Ингээ Тий, тест хийнгээ тэгээд аялангаа үрдэрүүл. тэр нөгөө нэг юм дөрвөлжин нэг юм Варанглер шиг юм шиг байна. Аа, тий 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 212 гэдэг тэр чинь. Тэгээ тэр чинь бүр бүр анх бол бүр юм дайны машин байсан биз дээ. Тий. Тэдний юм чинь жели мэли гээд мангар олон төрлийн машинууд таа шүү дээ. Бас явж үзээгүй машинаараа явъя л да гэж. Тий. Тэгээ л дагуу шинэ машин. Одоо тэгээд 0 км-тэй байгаа шүү дээ тэд нар чи баг. Тий. Биш яриадах юм. Ярьдаа чи. Тэгвэл гэвэл тэгэл очиод уулзъя л да, хамаагүй шүү дээ. Оо, сайн ахын дөө. Аа за. Тий тий очин очин хэвээр ахын дөө. Биш, ах нь бас нэг чамтай нэг яриа байна ахын дөө. Чи ажил дээр байна уу? За, тэг яваад чи ахын тэгвэл. За. Оо, ажил дээр байна гэж. Шууд очиж уулзчих. Тэгээ. За, ямар ч тэр машиныг нь очиж үзээ. Тэр тэгээ Аазгаа хөдлөөд байна. Сонирхолтой л юм тий. Тэгэл. Одоо тэгээ дараа нь дарц хаана очих нь тэгэл тийшээгээ дараа нь бүр Oh. дэлхийн бөмбөрц дээр шидэх үү? Чат шүү дээ. Шатсан шүү дээ. Конго. Одоо Конгоор явчих уу? Юу. За яа, гоё юм байна. За, ингээ бит хоёрын random аялал эхэллээ. Аяллахаа нэвтрүүлгийн нэрийг, vlog ныхоо нэрийг олоогүй байна. Гэхдээ яг хуу ярилцж байгаад олъё заа яа. За, бит хоёр одоо энэ Дөлгөө нуурын баруун талд байх энэ сайн моторсын одоо шоурум дээр ирсэн. За, ямар ч байсан бит хоёрт бол машин бол өгнө гэсэн. Тэгэхээр гоё шинэ машинаар зугаалan заяа. За. Энэ пикап. Энэ болохоор нөгөө нэг бензин, дизель гээд хоёр янз. Relay гэдэг юм загварын машин юм байна. Жэдигийн Пикап Relay. юм байна. А эн чинь бүр л цахилгаан юм биш тараа. Шууд 100% цахилгаан пикап гэдэг байгаа байхгүй. Гоё юм байна. 100% цахилгаан гэдэг чинь гоё юм тий бас. Тийм байх. Салон молон бас гоё юм аа. А? Ой. А ингэ шууд 100% цахилгаан асчиж байгаа юм уу? Тийм үү. Асчаад байгаа юм уу? Би ч одоо тэгээд энэ нэг нь энэ удууд одоо ингээд ийм 100% цахилгаан нөгөөх нь дизель, бензин гэдэг байгаа юм уу? Тийм. За тэгтээ бол яг хөө бит хоёр бол нөгөө нэг очиод уулзсан обстор нь уулзсан чи бит хоёрт бол тэр анхны ярьсан 212-ыг санал болгосон. Тэр нь тэгтээ хажуу талын шоу румд байгаа юм байна. Тэгээд тэр нь орох. Тэрийг орё. Тэр л надад гой санагдаад. Энэ тэгтээ гоё юм биш үү? Тэгээ 100% цахилгаан машин чи хөдөө мөдөө явахад асуудалгүй юу те? Энд чинь нэг цэнэглэл дээр болохоор 500-аас 600 км гэсэн баг шүү. Ямар ч асуудалгүй наа чи цахилгаан машиныг чи тэгвэл юу орчод дархаа орчод ирэх л юм байна. Ирэх л юм. Тэ? Тэ. Тэгээ шулуундаа эн чинь бүр бага гэдэг үлгүү. Оох за энэ үстэй Эдгээр бол гоё юм байна уу? А? За хоёр машин сонгоно гэсэн шүү дээ. Тий. Энэ нөгөө нэг юуны гэрэл байна шүү дээ. Юу илээ чи хайгуулын гэрэл юу илээ? Тий. Ингэдэг те. Тийм гэрэлтэй юм байна шүү дээ. Аа энэ өөрөөсөө гэрэлтэй юм тий. Өөрөөсөө юм байна энэ. За за за. Энэ гоё юм асаалтан саарл юм байна. Гоё л юм байна. Энэ гоё өндөрч юм байна. Энэ удаад манай Монголд бол тавих юм байна өө. За энэ энэ зүгээр юм шүү дээ энэ. Гэтэ хоёулаа нэг нэгээр нь тавих л гэсэн шүү дээ. Хоёр машинтай юу? Заавал уу? Тэгэл уралдаж муралдаа. Хоёулангийн чинь тэгээд манай машинуудыг авангуудаа та хоёр гоё Монголын замын тест хийгэрэй гэл тэгсэн шүү дээ. Тэгэхээр ч одоо гоё. Тэр өстөр тэр Хүний нөгөө юм гэдэг шиг тэгээд шавар ус туулаад тэгээд гоё тест хий л да. Энэ өстөр гоё юм дүү тэгээд зэсээ гоё энэ чинь нөгөө Wrangler суурьтай гэдэг. Тийм гэсэн. Тий. Энэ доотлон явахын ангины сүүрнүүд ерөнхийдөө Wrangler гэсэн. Яг Wrangler-тэй яг адилхан гэж. Тий, яг адилхан гэсэн. Тэгээ энэ бол тэгэхэр чинь бодвол энэ амар явна л та. Wrangler чи хөдөө бас ураатай машин шүү дээ. Энэ гоё том дугуй мугуутай. Энэ бол гоё тоног авах юм байна уу? Оффроуд биш тийм чинь. Тоногч гоё явах юм байна энэ бол. Маргааш тэгээ замд гарахдаа тестлэхдээ бүх юмын тесттэй те. За энэ 360 гэж байж байгаа юм байна. Одоо ингэ харагдаж байна. Дөрөв талаасаа хардаг камертай юм байна. Энэ уртлаа ингэж бүтэн авч ийн. Оо ямар гоё юм бэ. Оо энэ бүр ингэж авдаг юм биш үү? Нааш бүр 600 700 шиг л юм. Тасархаан байна өө. За ингээ 2D болгож болж ийн энэ хараа. Оо энэ хараа 2D болонгоо заяо. 1 2 3 4 5 6 7 8 камертай. Ой ядаргаач шоос. Аа. За за тэг гүйлттэй ингээл шинээр маргааш тэгээ жаргах нь да. Асаа. Гоё юм би нэгт. Тэр сак юм. За би харыг авъя. Би хартай нунаа. Би харыг нунаа. Гэ хурудна. Гүг үгүй тэр чинь адилхан соёлоо бас яг л адилхан шахуул машин биш үү? За би тэгвэл бас адилхан би бас адилхан харыг авлаа. Адилхан хартай. Энэ бас гоё өнгөтэй байна. Тэр гоё өнгөтэй байна. Энд ихтэй 100 хэдэн сая л гэсэн шүү дээ. 100 одоо тэр юуных нь тоног моногтой тэр өнөх нь 149 гэлөө. 145. 145 гэсэн. Энэ болохоор 135. 35. Ямар ч байсан энэ 212 гээд гоё машинтай боллоо. За энэ хоёр машин эндээс хоёр машин сонгоод за тэгээд маргааш сүгнэрийн гол. We are the champions, my friend. Баахан л гоц хүнжил авлаа. Болоог одоо очиж байгаа. Өнөөдөр аялал маань зөв хор бороотой болох нэ. За минь түүний өстө айгүй битэх юм биш юм байна. Манай өөр амар гоётой юм байна. Үйл хэцэл юм байна. Битэх юм тийм би тэгтэх. Хүчүүд амар. Ингээл шүү дээ. Энэ спортороо төвхөөр бүр алах. Манайх ингээд нэг көчлөе гэж. Өө. Тавьчихвал. Оо, балуу маань энэ чи юм ачсан сонсч байдаг шүү. Яа. За сайхан амарсан. Чиний чи хэр байгаа? Минийх гайгүй. Гайгүй юу? Чамд нөгөө аялын юм байгаа гэхээр би нэг юм аваагүй шүү дээ. Юм дутуу орхиог байгаа. Зөвхөн. За энэ ч явж идэг гэдэг байна шүү. Маяг юм байна уу? Маань энэ чинь ингээ уцаас нэгэлж мэнгэлээд. Энэ Гэхдээ хоёлаа хоёр машинт нэг нэгээр явахлаа айгу тэнэгүү. Одоо тэгээд хоёулаа нэг нэг машинд явахаар чинь очих газараа хүртэл хоёулаа тэгээд өөрөө өөртөө яриад явах гэсэн үг дээ. Одоо өөр яах вэ? Яг гоо ингэж аялдаг хүмүүс байдаг юм болов байгаа л баг. За яг гоо нэг нэгээр уралж ийн гэдээ ойлгох чинь юуны төлд ийм машинтай байл тийм биз дээ. За ямар ч үсэн битээр аяллаа бас нэг юм crazy tour гэж нэрлэлсэн. Бас нэг өөрсдийн нэртэй болсон. За бас нэг юм галзуу аялал маялал гэдэг. Яг тийм галзуурах юм уу? Яг л энэ галзуурах шалтгаан бодвол энэ байна. За тэгээд энэ сайхан амтныг хөлийн минь дөрөөнд гэдэг шиг одоо хаа өрөх нь сайхан тэгэл давхихан дээ. За тэгээд бидэнтэй хамт байгаарай. За надад бас нэг Жижиг сажиг юм авъя та. гудрах юм авсан дэр юм уу? Юу идэх юм? Сайхан хуцаад ил да. Хуцаа юу? Цөв. Чадна шүү дээ. Тэгээ яах вэ тэгээд өглөө нэг гоё өндөг мөндөг шараал те. Өнөөдөр хонцоод маргааш нь ажиллах юм байгаа шүү дээ. Ам амьдралаа өрөөл тэгээд хөдөө гадаа амьдраад авахгүй юм байгаа шүү дээ. Оройн хоол өглөөний цай байхад болчих юм шүү. Оройн хоол өглөөний цай. Хүй алкоголны тас аа хим ч юм. Чинийх рүү очиж уу? За миний хэр очиж. Минийх бүр цаг цаг дөрөв болсон. Чиний хаялын юмтай байгаа. Хаалганы энэ арын суудал дээр очиж. Хүн суухгүй юм чинь. А? Тэг тэг маа. Энэ ус иш тавих. Энийг энэ дорн дуудах чи. Даяг өгч. Аа за. Би одоо 10,000-ад 3 ширхэг авч болдог нэг юм аав заяа. Тэгээд намайг орой очсны дараа Батгүү тэрийг хараад баярлна. Тэрүүнийгээ ороо буцаж ороод аваад ирсэн. Мянгаар 3-ыг авдаг. Гол нь идэхгүй байж байгаад орой үзүүлнэ. Тэгэхээр вау гэж. Худаа дургүй юм шиг юм яг харах амар дуртай шүү дээ. Хоёр хүнд 24 ширхэг нэг хүнд яг тэнцвэн хүн уулаа гэж утгаад 12 гэдэг чинь 5 литр 6 литр шараа ирэг. Энэ бүр амар шоуд болох юм байна. Нэг аваа юм да Монгол хүн байна да. Энэ чинь аваан дээр бас нэг ёслоод бууя да. Эхний ээлж нь ийшээгээ гарахад яаж гарах нь үзэл. Эхний шорон замынх. Өөс үүргүй. Зовлонгоо гардаг юм энэ өстой гоё. Асуудалгүй л юм. Оо зэрэг. Сапог дотор алаж үтсэн юм уу? Дотор өдөөд штэ. Чү. Яй, бүкс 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 бүкс. Ингээд тариагаар хомжгаад ингээд орсон. Агоня, невоня, айрмня, пуста. Бэж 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 чока чока. Батсанбур түрээд ирсэн. За одоо бол надад юу бууж ийн гэхээр одоо л чи чидийг үзмээр санагдаж байна одоо. Шууд- шууд кайф хөдлөөд кайф хөдөлж байна одоо донтой хүмүүс чинь. За, Сайн нэг хэсэг шороогоор жоохон ингээд нэг бус бус шавар туулахад бол тэгээд энэ бол чидийг үзмээр санагдаад одоо яг хаазан дээр гисгдэг баруун хөлний уул загтанж байна. Тэгээд юу яа? Бит хоёр түрүү бас замд хоод идэнгээ ярьсан бохоггүй юу? Хоёулах нь аялал Тэгээ нэг машинтай тэгээд баахан шавар ус туулаад яваад тахна гэсэн. Жон сонирхолтой ах үднэс хөдөө юу хийж болох вэ? Юу хиймээр санагддаг вэ гэх тийм сахилахгүй таван хүсэл бичье гэж байгаа. Тэгээд тэр таван хүслээ биелүүлээ. Тав таван хүслээ. Өөр өөртөө өслөө бичнэ штэ. Өөр өөртөө хүслээ бичин заяа. За машин руугаа ороод хүслээ биччихгөө. За тэгээ. Надад санаа төрчлөө. Одоо миний хамгийн ихнийхийг харах уу? Энэ Үхрийн нойтон баасаар маск тавина. За яг хөдөө авах зохицуулмаар байна шүү дээ. За нэгдүгээрт нь бороонд дээш ард шалдан хөвтнө гэдэг байна. Хөдөө модон дунд ганцаараа хонох. А хоёр дахь хүсэл нь болохоор мөжгийг шавар дээр бүхсээр нь чирэх гэж байна. Чиржгүй юм гэж байна. За гурав дахь хүсэл нь модны хорио дээр кофе чанагч авч харангуйта мод руу бүр авирж байгаа. Тэр агаар дээр кофе чанаг. Ой. Модон дээр аа орой харсан чи халуун кофе уугаа тий. За тэгээ. Дараагийнх нь болохоор салхины өдөөс уулын орой дээр сүрж салхи сүржшээ. Энэ заваа юм болно. Яг та нар сүүг юм гоё эко сүү ууж ирсэн үү? Жишээлбэл одоо ямар ч тийм сав мавнд хийгээгүй. Тэгэхээр яана гэж шууд үнэний дэлэнгээсэн сүү. Аа дөрөвт нь болохоор одоо нөгөө сая бороо ороод битүү шавар шахав юм шиг шалбаагийн дотор сэлнэ гэдэг. За тав дахь хүсэл нь юу гэж болох вэ? Аа. Яагаад ч юм бэл хөдөө ялангуяа манай Монголын энэ гоё сэрүүхэн ийм гоё салхитай ийм газар бол салхи татуулаад ингээд тавих гоё шүү дээ. Лүүкээр гараа тий. Тэгтээ шорон замар. Тавд нь зайдан морьтой давхих гэдэг юм тав хүсэлтэй. Надад нэг атын бодол төрсэн бохоггүй. Өөрөө энэ мөрөөдлөө биччихээд өөрөө ивэл тэнэгсэн юм байна. Сольчог яах вэ? Зүгээр балтхан болохгүй. Тэгээд саядыг тохирч хүмүүс сонирхолтой штэ гэж ятгах байгаа тийм үстэй. За тав хүсэл бичсэн шүү. Ингээ тав хүслийг бичсэн. За тэг хооронд нь соль. Тэг яг хуу очиод буудлах газараа буудлаад машиныхаа тестүүдийг хийчээ. Тэгээ буудлах газараа буугаад хүслүүнийхээ даалгаврыг биелүүлэх юмдаа явцгаая. За энэ чинь хөдөөнөөс болоод тэгээд үнэ мөнө олдсон шүү дээ. Тийм үстэй. Асуудал. За гоё. Аа. За за за. Ээж аавыгаа суулгацсан. Хүүхдүүдтэй яваад идэг. Хаяа өвчтөд болохгүй болох гэдэг. Нөө дэрэгдээ тогссон шүү дээ. Чи бүр цаашаа гарчих үгүй. Бүр цаашаа гарчих. Тэ замд юм байна. Хоёр талын дугуйны эргэлт хад чудуутай газараар явахдаа энэ хоёр талынхаа дугуйг хянах хэрэгтэй байгаа байхгүй юу? Тийм богоос хажуу талаа зөхгүй байхгүй гэдэг. За энэ уртлаа вайдаар харна. Ийм болон камер гэж байгаа байхгүй юу? Тэр. За энэ ч баахан амрагчд байна. Тэгээд жоохон хүний хөлөөс жоохон зайдууд ухаа гараад байрч. За ерөнхийдөө location маань бол одоо цөгнөрийн амралтаас нэг урагшаага 40 50 м явхаар одоо бит хоёр бол газрын зураг дээр нэг жоохон урагштаад хоёулаа буух юм байна гэж тооцоолсон. Тэгээд одоо тэрүүгээр ирээд энэ хол бараад байгаа хол устай газар суучи да. За бууя да гоё яваад ирлээ. Нэ ингэ болов. Бороо шороо орох гээд байна. Эхлээд майхнаа бариад авъя. За ёо. Тэгээд энэ машиндаа хойбирч явсаар байгаад ус малгаагүй явж гин. Машинаар дүүрэн даа ёо байна. Тийм үү? Баахан уух юм байна. Ерөөс уугүй. Тэгээ тэгээд майхан саваа барьчаа. За тэгээд 5 5 өглөө уншуулъя би биендээ. За, За тэгээд хэрэгжүүлье. За ёо. Энэ дээр барьчих. Энэ жоох овгор дээр За уугар дээр бороо орвол тэгээд доошоо ус тогтчих шүү дээ. Машин ухраж байгаа ш тавьчих. За тэгээ. Болчих юм шүү. Дахиад жоон чангалчаа. Хойдлоо битүүтгүй хойноосоо салхитай тэгээд Өө хийлээл эний чи ингээ өргөөл эргүүлчих ингээл. А тийм ээ. Э нэг юм. Нөгөө юу нэ Том Жериг нэг юм муур байдаг үстэй хавь тэр шиг л. А хавь. Яг ингэнэ яа. Гац байгаа тийш. Оо гэнэ гацаа зоогоо бортсон шүү дээ. Өсгөө чи. Шинэ хушуунууд найз бусад хушуунууд нь Бага бага түрүү би тийш хомши ойгч. Гол руугаа харуулъя л да. Чи орой гол руугаа. За чи цааш эрг. Хааш ирэх гэдэг. Нөгөө ийшгээ. За. Үш гац аваагүй биш үү? Зайлшгүй шүү дээ. Ирсэн хоноо сюрприз билээ. Гацгүй байж шиг. А байна. Ээ. Байгалийн сайханд машины сайтай дажгуугийн нэг хүнтэй явж байна да би. Дажгуу дүүхний гартай. Байгалийн сайханд машины сайнтай гэдэг хамгийн гол нь. За бараг болно доо гэж. Үгүй ингээл та. Өшөө гоё хийлж хоёул майхантайгаа тийш хөөрөй л дөө. Агаарын бомбыг сууцсан гэж ойлгоод. Чи юм гацсны алхахгүй мó? Үгүй ингээл бас. Ямар нухаа хоосон юм бэ? За жоохон амрах уу? Гурван гац зоочод амьсгаад шахах. Би бүтэн хийлцэх чи. За за болцоо болцоо. Одоо жоохон амрах уу? Утгатай би. Юу ч хийгээгүй ч гэсэн. Амрал хийж байгаа. За! Сандлаа гаргаж сууж байгаад хоёул одоо даалгавруудаа хараад тэгээ ёо хүслээ хараа юу юу битснэ. За тэгье. За майхныхаа уутыг энийг ингэдэг ёстой байгаа шүү. Энэ аялдаг хүмүүс. Одоо би бол их л аялдаг хүн. Үүнийг ингэдэг юм байгаа маа. Ээ тэг шинжэнгөө дэрвээд бас одоолохгүй юм ах үү те. Би ч нэг жоохон чимээ гаргалаар сэчдэг амт штэ. Гожгоо. Тэгдэг л байсан юм одоо их нэртэй болоод их далжгаа болчихжээ. Надад далжгааны зүгээр л хэвдэг шатаас хэрэггүй юм хэрэггүй ч гэж. Үгүй гогшорчод юм. Ингээд тавьчихгүй. Шинж толгойд юм. Жохон бороо тусалж байгаа болчлоо. Бас өнөөдөрт нэг гоё давуу юм байна. Юу давуу? Энэ жохон салхитай тэгээ жоох юм сэрүүхэн байгаа болохоор эднийх хөгтрүүтэй байхгүй. Энд чи. Аа тийш дээ. Тэгээ одоо бол тийм чумууд момууд хөгтрөө мөрүүний юм харагдахгүй. За хоёулаа хүслээ уншия нэгт. За. За ёо. Надад нэг санаа байна. За чи ямар таван хүсэл бичсэн чи би мэдэхгүй шүү дээ. Миний ямар таван хүсэл бичсэнийг чи бас мэдэхгүй шүү дээ. Мэдэхгүй. За эхлээд зохиё. Юу зөхий гэж. Зүгээр л таван хүсэл дээр зохичих. За ёо. За окей заавал хийнэ гэл тав тав хүслээ. За. А 5 5 хүслээ заавал Заавал. хийнэ шүү. Ийш. За зогсон шүү. За зогсоо. За. За. Надад нэг санаа байна. Бодлоо энийг чи юм. За энэ миний таван хүсэл заяа. За. За чи таван хүслээ өгч. За хоёр уцаа сэлэлцээ. Гаргачих. За уцаа сэлэлцээ. За. Миний утсан дээр байгаа таван хүслийг чи хийн. Чиний утсан дээр байгаа таван хүслийг би хийн. Зайлаа чи. Чи Тэгвэл- ёо. Тэггүй Юу гэдэг одоо шүү түрүүн бодож очиж надад За. зайлцсан юм бэ. Үхрийн нойтон баасаар маск тавь. Нүүн хорсон шүү дээ тэгдэг байгаа шүү дээ. Гоё штэ энэ чинь. Хүний нойтон бас чи амар эко байхгүй зүгээр. За чиний Батгуугийн юм хүсэл байна. Бороонд шалдаг хэвтэнэ. Оо штэ easy чадна. За хоёр дахь нь За хоёр хөлдөө модон дунд ганцаараа хонох. би тэгээд майхныг би амар хийсэн багхгүй юу? Чи өөрөө майханд олох учраас би тийг сайн хийсэн багхгүй юу? Йоо, зээ. За тэгэнгүүт мөөжгийг шавар дээр бөксөөр нь чирчгүй их. Би бол Батгуу чирээдгүй чинь. Яг штэ. За. Буужиг гэж байна штэ. За тэгэнгүүт За заяа. миний гурав дахь нь юу нэ? Модны орой дээр кофе чанж унаг. Бодно шүү дээ. Чи амар гоё ихгүй чи. Кофе чанагч аваад модон дээр гараад кофе. Маргааш өглөөний кофе шүү. За тэгэнгүүт энэ заяа. Энэ амар тэнэг бүслээ шүү дээ. Яа. Салхи сүр зогсож байгаад шээх гинэ. Бити садтаараа. Бити садтаараа. Модны орой дээр зогсоод салхины ягтаас. За. Чиний дөрөвдөх нь. Үнэний дэлэнгээс сүү уух юм. Оо, наа чинь эко, эко сүү. Энэ Тэгээ би бас гоё айл майл бараад одоо тий чи өнөө байна энэ чинь. Йой. Өнөө оройн юм маргааш өглөөний сайлан дээр байх хэрэгтэй. За чиний нөгөөдг нь шалбааг нь сэлэх гинэ. За энд их шалбааг байсан та. За тэр дотор чи сэлээд би сөрөнгөрийн гол руу оръё. За ёо. Шорон замаар нүрээ гаргаад салхин давхина. Юу юу яаж давхих юм? Чи одоо би чамаг чи лүүктэй чинийх лүүктэй лүүкгүй юм лээ. Чи одоо тэгэхээр нэг машины ардлын дугуун дээр өөрийгөө бэхлээл Тэгэл би чамаагүй шорон дэрлэх байл. Даваа таах. Өдөрлөлтэй дээ хин. За энэ ч өстой шаг юм байна. Да. Батүгийн тав дахь хүсэл чармаа нүцгэн морин дээр тавих. Зайдан зайдан давхин гэж Зайдан байна. тий. Шармаа нүцгэн зайдан морин дээр тавих. Энүүгээр нэг энтхийн буг чөтгөр шиг юм байна. Ой одоо тэр сөгсрийн голын эргүүр чинь нэг шалдан гүйдэлтэй болсон байдаг. Амарч нөхөө амт ирэхээ байжгүй дээ. За. Би бол хийн. Миний бас гайгүй байх шүү чиний хийх юм. За. За. Юу л зайдан морин чинь. Харин шалдан гэдэг чинь л эвгүй юм байна. Энэ нөгөө мориныхоо гол морин дээр ингээ морцсон чинь шалдан морцсон чинь энэ хоёр нь ингээ их үү? Нөгөө энэ ингээ их үү? Морины нуруун дэрний нурууны хоёр тат нэг юм хоёр бондгорын морцог давчуулагдаад өгöd. За копио яа нэг усуулаа. Нэг копи уулаа. За. Тэгээд ерөөсөө эхнийхээ хүслүүдийг шууд биелүүлээд эхэлчихэ төхөө. Тэгээ. Яа, за нэг Баярлалаа янзтай да. Айш. За үүнийг л жаргадаг энэ. Өдөөхөр Shit шалхинд юм аа. ирээд яг ингээд нэг кофе уугаад тэ ингээд суух бол бас л нэрээ үнэхээр Хөө юу. энэ нөгөө гой бүснээс хийчдэг аяг шнэ. Аялал өмнө бүснээс хийчдэг. Чи одоо хоёул энэ нэг хотод очиод ингээд сийлүүлээ. Мөөжиг бадуу гэх. Тэг грээсийн тоовр. Түүрээ. Тгөө. Болно. Бас өөрхөн санаа. Тэгээ манай Unity дизайн дээр очиод манай ариукагаар хийдгүүлж шээ. Тэгэл л энэ дэр хийдгүүлч. А чиз бура. Өс нэг юм эхлээд юу идчихэд яах вэ? Тэгээ нэг юм идэ. Цөөнгөөс ихсэрэл да. Цөөн чинь их гоё. Цөөн чинь заа юугүй. Цөөнгөөс ихсэр чинь илүү гарсныг нь өглөө гоё нөгөө сүйтэй цайтай цөөн гэдэг шиг өглөө гоё кофегаа чанаад халуун кофенд Сүү олдохгүй шүү дээ. Чи тэр мөөмийн хөхөхтэй жоохон сүү авчаач. Би бүгдийг ууж шүү Үнэ хэлэн хөхөхтэй. Голын хоржгоноо моржгоноо ингэ сонсоогүй. Гоё энэ жил тэгээд нөгөө бороо хур ихтэй. Тэгээд ерөнхийдөө ингээд бүх газраар говийн газар руу хүртэл амар гоё ногоорч. Оо нөгөө нэг үнэ чи хөхүүлэхэд түрүү өдөрлөө. Барьж хөхчөөч чи. Барьж хөхчөө тус. Би ч би бол тушаад өгөн чамд. Тэгээд а Монголын заяа ахэ гэж. Монголын заяа ахэ гэж энэ тэгээд юу яаж байгаа юм? Одоо ингээд өөр орон нутгаар Европ, Европт байгаа бичлэгүүдийг харж шээ амар халуун байна те. Тавч мавч гэн хайлтсан ч байх шиг хэн гараал хүмүүс нь чи цэвэр усны хомгослолд ороод Газар хөдлөөд байшингууд нурцсан ч нураа байх. тэгэл халаалахад манай Монголыг хардаа ингээд нэг ийм л их орон төрсөн бид нар нэг гоё шүү. Одоо хайрлах хэрэгтэй. Манай Монголын нэг гоё чинь хаашаа л бол хаашаа гараад майхнаа барайл зүгээр л нэг зүлгэн дээр өстэй нэр жинхэнэ майхнаа бариад амьддаг чөлөөтэй ийм их орон. Хаач байхгүй. Баггүй. Энэ салхи хаач байхгүй. Үнэ. Үнэ юу нэ энэ үнэ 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 ороход мөнгө үзээ ой. Проректор авцсан шүү дээ. Байгаа шүү дээ. Майхныхаа энэ дээр энэ чинь дэлгэц болчих шүү дээ. Starlink байна. Тэгэл болно шүү. Гол. Та нар хөөс. Та нар голын ирэг дээр дэлхийн хөдөлмөрийн аваргыг үзээ суучин гэж төсөөс нүү. Битэрийг яаж. Өнөөдөр шүгэн 16. Аа яста гадаан болно. Өнөө өрөө жиггийн наалаа болно. Тэгнэ. За юу яа? Франц байгаа Гэс шүү дээ. даалгавруудаа хийгээд хоёул ингээ заримуудыг нь өглөө хий. Жишээлбэл өглөө кофего өглөө юу? Ой тийм үү өглөө иртгий. Бас энэ ч айлаас амтнаас бас нэг морь зайдан морь гуух нь шүү дээ. Тэгжил таарах. Тий. Тэгэнгүүт чинь тэр айл майтайгаа очиж уулзаж муулзаж байгаад болно ч гэнэ. Тэгэнгүүт өнөөдөртөө 2 юм уу 3 нийт 10 даалгавар юм байна шүү. Өнөөдөр 5-ыг л хий. Чи 3-ыг хийгээл би 2-ыг хийчихье. Зовлонгийн түргэн жанглын удаа гэж би гурваа хийж түрүүлээ. Тэг тэг. Тэгээд маргааш үлддэг гинэ чи. Тэхөө. За. Тэгээд орой хөд бүгөө үзье. Тэхөө. Таарж шөө. Үнээр таарж байна. Салбааг дотор алаж үтсэн юм уу? Дотор өдөөд штэ. Чү. Яй, бүкс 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 бүкс. Ингээд тариагаар хомжгаад ингээд орсон. Агоня, няваня, айрмня, пуста. Бэж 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 чока чока. Үдэн цаанаач ирээд байдаг сайхан да Монгол хүн болж төрөх сайхан юм Юу хийж байгаа юм бэ? Юу хийж байгаа? Ой, тийм хүсдэг юм би. Одоо өөрөөсөө гаргасан санаачлаг өөрөөсөө гаргасан юм одоо инкээс өөр яах вэ? Одоо тэгээ батгүй ийм хүсэл бичсэн байлээ. Я бороо чи олигтой орохгүй шүү дээ. Ороод шалтгаан хэвдмээр юм шүү дээ. Ивч шүү дээ. Тэгтээ гоё юм. Шампан гэж байгаа шампан асгаах байна. Шампан ас, шампан асгаад. Тэгээ тэр би угаач гоо тэр нэг үрээдэлтэй. Сайхан шинда. Одоо энэ чинь шууд шалбаа руу сэлчих. Шууд шампан руу сэлдэг. Өөрөө нэг саалгаа. За, яваа. Шалбаа руу. Гадаа тэгтээ гоё юм. Өнөөдөр энэ нартаа бороо ороод ирсэн. Тэр өдөр нартаа бороо тоглох гэсэн. Үгүй аюу тийм. За, шалбаа руу сэллээ. Явцаа. Авшаа. Эрхэм хүндэт наадамчдаа Тодгол төр байгуулагдсны 2235 жил, Их Монгол улс байгуулагдсны 820 жил, тусгаар тогтнол эрх чөлөөгөө сэргээн мандуулсны 115 жил, ардын хүсгэдийн 105 жилийн баярын мэндийг эрхэм Монгол түмэндээ хүргье. Та бүхэн мөн дээд тэнгэрийн нарыг газар дэвсэн дэнч хотоор сайхан дараа. Надад нэг ганц хоол хийж штэ. Хардотол ба. Ой, махаа ирчээ мөөжгөө. Байгалийн сайхан согтно гэж байх уу? Энэ агаарт нь согтоод байгаа юм шиг. Махаарч. Чи махарч юм уу? Аш. Энэ арай надад гоё юм. Манай бодрын артистаа залах ирсэн шүү дээ. Ямар залахыг нийт энэ л гоё амттай. Багет. Гоё юун дээр шөлтөө олон дээр идүүл гоё шүү дээ. Хар талхыг нийтэх үү? Хоолныхоо өмнө хям авсан биз дээ. Энд бас ийм талах байна. Энэ нөгөө юу юм бэ? Ногоон хөрөнгөний талах артистан. Ясны шөлтөө талах энийгээ бараг усанд буцалгаад ичүү шөлтөө хоол юм шүү. Бараг л ясны шөлтөө хоол юм биш үү? Би гоо шинээр аа боорцог морцог байж тээ. Эн чинь нөгөө бас ясны шөлтөө боорцог байхгүй юу? Цөөнгөө борцтой л ч юм уу. Цөөнгөө борцтой олчих юм уу? Өшин ясны шөлтөө далгаа хэрчээд ус буцалсан усанд хийгээ тэгээ тэрэндээ ясны шөлтөө борцгоо дүрээд идчихв. Энд чинь яг гоё нөгөө хөрөнгөний талах байхгүй юу? За эндээс би нэг ганц талах өнгөчээ. Чи хоолтойгоо хойлох юм аагүй юу? Гутгалаач хаана гоё. Гутгалаач Энэ өгч. дотор байгаа. Хаан дотор. Хаан дотор. Энэ дотор ишиг дотор. Энэ нэг тийм энэ нэг юм энэ нэг сонин ингээд нэг юм юм сувталж байгаа юм шиг. What? Oh, Энэ дотор. За худаг байгаа. Цаасны утга байна. Чи цаасны утга худаг гэж утсан юм шиг үстэй. Байгаа. Нэг хар хутга байгаа шүү. Байхгүй байна. Хаач байна. Ийм л юм байна. Хавчаар байна. Хаач байна. Ийм нэг төмөр хутгуур байна. Тэгээ цаасны хутга байна. Үглээ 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 үглээ. Байхгүй. Оо амсгаа. Оо за байж байгаарай. Хутга надад бол байхгүй шүү дээ. Хутга мутга чамааг бүх юм авч байгаа гэд. Би чамааг аяныхаа хоол хэрэгслийн юмыг авах гэхээр би юу ч аваагүй би зүгээр юу л авчихсан шүү дээ. Хаачаараа зүсэх үү? Хоёр зээлцсэн би хөдөө ирсэн. Яаж энүүгээр хийх юм уу? Өө тэг гутгахгүй ирчээд одоо нэрэ. Ивидэ ивидэ ийм аялагч гэж байх уу? За болж л биш наач. Манай Үрээ юм. туйцаад байна. Гүрээ юм байсан. За бахаа гэлсэн чи гэлсэн. Мм. Мм. Хутгаа өгөө өгшөө. Аах. Та нар битээ над чи талхай жилд үзсэн юм. Мм. Талхай жилд үзсэн юм уу та нар? Мэн ч төмөс угааж өгье. Сүртэй ажил хийж гэж байгаа юм шиг. Төмөс угаагаад өгье заяа. Чадаж яаж ирчнэ? Ээ. Энэ бүтэхгүй юм. Балын усанд төмсний шороо болж өгнө шүү дээ. Адилхан хөрсөн юм чинь те. Өөр хог хаягдал хийж болохгүй. Наашаа ирж яхад бэлчдэг үнээч байна. Уудаг үнээний савж их байна. Тэр одоо бэлчдэг үнээнээсээ их тэр уудаг үнээнийх нь сав ямар их юм бэ? Манайхан дээр хайргүй хаях юм аа. Хогоо. Өнөө оройн хоолнд үнэтэй хувь нөмөр оруулсан 5 угаасан төмөс. Аа. Энэ бол ингээд ажил хэрэгч хүний л зан чанар. Ячаа муухан өглөө. За хоолоо ичээр бит хоёр орой хөлбөмбөгөө үзнэ. Маргааш буцахдаа машинаараа бид нар авиралт хийнэ. За авиралт гэдэг маань одоо ерөнхийдөө бол өндөр уулын орой морой хэр баргийн машин гарахгүй тийм газруудаар явна. Одоо юуны тулд 2-2 юм оффроад машинтайгаа байлаа. Гадаа нартай бороо орж ирсэн. Йоо. Та нар гэрте байгаа та нар яаж юм? Би бол ингээд нэвтрүүлгийнхээ талаар маш сайхан дэлгэрэнгүй хүмүүстэй яриад гоё ингээд цагийн өнгөрүүлж байна. Батгүй бол тасрал ингээ гоё хоолоо хийчин. Би угаасаа батгүй тоогоочор авч явсан шүү дээ. Ача ганцаараа хоол хийж хий. Би чинь хоолыг бол аална уугна. Эсвэл чи хийх үү? Одоо батгүйгээ бэлэн тоогооч аваа явцсан. Чи энэ аяллаа нэвтрүүлэг влог дээр айтаахан айтаахан хоол хийгээд их юм бол би чим тоогоочийн 3 дугаар зэрэг үнэлэх авч өгнө. Буцаж байгаа шээ чи. Тэр тэрүүгээр дагч. Чи Дараа дараа чи чи яг аваад яваад иж болно гэх юм байх. Тий, тэгвэл яг би чамд дагаад аваад явж болно шүү дээ. Чи тэгээд болохгүй бол юу яа? Дараа чи аялалд одоо би чамд уураг авч өгье. За юу. Тэгээ загас Чи бариад, тэгээ загас бариад, загсаа шүл загсаараа хийгээд. надад загсны шүл хийж өг. Загсны толгойн шүл. Дураараа штэ чи. Манай энэ Балуу энд мөөч Крэси төрийн энэ пэйж хуудсан дээр та бүхэн комент хэсэг дээр за бит хоёр шиг фэйс дээр тавьчихна. Тэр комент хэсэг дээр та бүхэн бит хоёроор хийлгэх сахилгагүй даалгавруудыг санаа болгоод бичиж болно шүү. Тийм үү? Одоо тэгвэл наачтай амир амир юм. Тэгээ хүмүүсүүд комент бичээд ийм юм хийлгэе, тийм юм хий, ийм юм хийгээ. Тэгээ бид нар харж агаад тэрийг чинь хийн. Би бол тэнэг зоригтой хамаагүй. Шууд хийн. За яа. Энэ хажууганд нэг шалбааг байж л л. Аа. Хажууганд нэг шалбааг байж л л. Амар гой бүлээх юм байна өө. Машин яваад өдөржингөө халдсан юм. Хамаг шалбааг дотор та нар шалбааг дотор балаж үтсэн юм уу? Үтсэн юм уу та нар? Аа шамбараа. Шампунь байхгүй. Хоёр дахь үсэн. Энэ тэгээд энэ галзуу аялдаг чи яг юм галзуу хүний аял болох юм бэ? Энэ азар бид нар голын хажууд байгаа байхгүй. Одоо шууд гол руу. Цөгнөрийн гол. Ээ, жоо хүүхэд байхад ингээд тоглолтгол байлаа шүү дээ. Хашааны голд тийм биз Хашаартай дээ. байна хашаартай. Би бол даалгаврыг биелээ. Асуудал байхгүй. Цөгнөрийн гол чи чулуутай те. Тастаад нэг энэ сал дэмий юм галзуу малзуу бид ирэлдэг байхгүй. Тэднээс чи бодоод Ээжээ үгүй биш үү? Ядаж өөрөөр ярьдаг байхгүй юу? Би яг өөрийнхөө үсгийг хийх ёстой байж. Сал дэмий солиё гэлээ. Яй! Яй, хөтөт шүү. За сайхан бол. Хашаартай. Одоо батч өөр хий. Хаалчин болж гэнэ үү? Оо хаалчин болж гэнэ үү? Өсөд энэ гяс хийхтэй гэсэн. Ороо ороо жоохон салхитай. Хоолны хамгийн гол хүн Яг энийг чинь бодох манаач гэдэг чинь хамгийн чухал юм багхгүй юу? Сахимахын нэг түүнээсээ Батүгийн хэрчин үү, хуурн уу, гутган уу ерөөсөө сонирмж. Гол нь эн чинь л хамгийн чухал. Эн чинь хоол болгогч хүн гэж үүнийг хэлж байгаа юм. Манаач. Хоолны манаач. Мэдээ үнэртэд болохгүй маа ямар удаа юм бэ? Хоол чухал юм нэг. Гол юм нэг гэдэг. Гол юм нийц. Эй! Цөөн боллоо! Цөөн боллоо! Янзо та. Зам. Цөөнгийн дээж иддэггүй шүү дээ. Зэлц. Цөөнгийн дээжинд гурил их ороод идэв юм аа. За хэрэн цөөн. Энэ үхэр чинь бодибилдингээр хичээлж байгаа зөнөө төгс үхэр юм байна. Амар хатан. Ямар амар хатан бэ? Жохон. Зүгэн нөгөөж. Нэг яг үндэ бол зүгээр юм ах вэ? Хоёулаа маргааш гэртээ харахад ингэж амт мактаар харах үү дээ. Галзуу. Э. Энэ зүгээр махны амт ороод дээр нь давс асах олгоо юм. Сөлтөө олны уун шиг ямар том том юм бэ? Энийг гоё нарийнхан жигчгүй ичдэг шүү дээ. Ямар язгаартай. Үлсэн дуртай хийсэн түүнээс нэг идэж гарч юм биш л. Салбаагийн доктор алаж үтсэн юм уу? Доктор өдөөд штэ. Тү. Яй бүкс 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 бүкс. Ингээд тариагаар хомж жагаад ингээд орсон. Агоня, нямоня, айрмня, пуста. Бэт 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 чока чока. Ядаж нэг яг энэ сайн сүүний цаг болж байна. Эко суу та тий. Чи бүр намайг даалгавар хэлэх гээд бүр чичрээд Тэгэхгүй байт. Биш тэр нэг үхрийн үнэг нь тусч өгөрөө. Гэтэ энэ нөгөө манай Монгол тийм зургнууд байдаг шүү дээ. Ингээд үнэний дэглэн цуцсан хөөрхөн жоохон хүүхдүүд мөхтүүд. Тэр чи одоо тэгээд нэг тийм ёс бус шүү дээ. Хүүхдүүд тэгээд зуугаад ээждэг тийм хүмүүс зөндөл байдаг шүү дээ. Тэгээ энэ бол даалгавар шүү тэгээд бүх амт тэгээ. За болохгүй бол чи заяа. Доор нь орж амаа хангаагаад. Тэгээд Тэгээд ингээд саангууд аа за болж байна. Одоо наа чи болж байна шүү. Тэгэхгүй бол тэр чинь тугал гөгчөөж бас ингээд Эвлэхгүй бол Тий. нэг мянга сороод Тий. эвлэхгүй шүү дээ чи. би асууц. Йоо. Үнэн итгэвтэй намайг нэг яаж чадах уу гэд бүр өстэй бүр шижиг юм аа нэр. Дөрийн борц бодох уу? Үхэр ирэх боломжгүй гэж бодсон. Чиний чиний даалгаврыг гоё сольчих л да. Даалгаварч явах уу? Бас нэг өөр хүслийн. Дөхөө. А энэ зөвхөн бас ингэж юм шиг байна. Манай ч удирдлагатай айлаа тэгэхээр болдго юм болов уу гэд эргэлзээд байна. Мм тэм зөв шүү дээ. Тэгэхээр ч одоо хүн амтны өсөг өсөлтөө хүн амт ч одоо бас тийм биз дээ. Болохгүй. Бас болохгүй юм чи Монгол алдсан тэгэхгүй ч юм байх юм билүү? Гэтэ би ямар гоё юм бодоод алдчих л та. Өнөөдөр хоёр даалгаврыг чи хийлгэн. Гэтэ тэрнгөө батаараа. За нөгөө үнэний дэлгэнгийнхээ хооронд одоо чи энийг хийн. Одоо энийг хийн. Ядаргаад тий. Аман зүрхийг чи авчаа гэсэн. Чи өөрөх дээр авах л тоо. Наач чи үнэн галбиргүй юм гарна одоо. Би ч нэг галбиртай биш. За. Одоо тайлаад Сунаас уртл юм гарна. Зүгээр, зүгээр. Яана. зөөр За гэрс. Ингээд боллоо. За маань одоо зургийг чи авъя. Ээ. Нөгөө сайхан залуу мөнөөс өмнө зургийнхаа позыг мэдж байгаа жоохон наашлмаар байна, наашлмаар, ийшлмээр байна. Аа. Аа за хөлөөж ийгээ. Тэгээ бага нөгөө бүх нэг булчин мулчгаа гаргаад хөлжөө юм агаар дээр өгөхгүй да. Аа агаар дээр өгөхгүй юу. За толгоогоо энэ дээрээ. Дараа энэ дээр аа. За зүгээр авч байгаа шүү. Манай одоо гоё портрейтээр аваадах заа яа. Оо биччихлээ шүү дээ. Уул эцгийн судлаар ханхайгаад цүмэл газрын зэрэглээ Тэнгэрийн салхитай бяралзаа. Тиймэл нутагда миний Эзэн зэрэг Тэнгэрийн диваажин миний унсан газар. Ээжийн сэтгэл шиг цагаахан зовоодоо. Энэ бидний үл тасрахлаа. Бас бас хөөрхөн тэгээд энэ хаваараа яваад бас нэг хутга мутга айлаас гуугаад Бас нэг тийм хаач гэсэн амьдчаар байгаа. бас нэг тогоо тулга гуугаад тэгээ хөөрхөн бас нэг энэ амралтын газараас очиод хэдэн хоньны жижигсэн яс гуугаад авсан байна. Гуугаач гэж би мөнгөөр нь авсан юу? Канад Марокко нэгээс Франц уу? гурваас Франц. Аа, гураас руу. Хамт нэг тийм мэдрэмж сөрөхгүй нөө. Ямар? Хоёр сайхан найз голын ирэг дээр, ил гар дээр хоньны мах чанаар сингэн сайхан 100 татаа асуух. Яа байгаа мөн. Байгаа мөн гэж. Баа сайхан. Нэ? Нэ? Хэмэслээ. Өө тэгдэг тийм нэг байгаль гарлаа нэг 100 татчаа. Банг. Тэгэл нэг бас нэг Тэ. сэтгэлийн үгөө уудлаа л бас. Аа. Аа. Үнцэн гоё. Артизан гэрийн бовдохгүй юу? Үгүй. Аа гоё энэ сүлтэйг идвэл бүр гоё. Өө, Тэр нөө шүлэн дотор нь жоохон будаа ичил та. Ой. Наадтай ч болоо юм чи. Будаа аях уу? Чи чинь эренгүүдээ нэг юм хүн битгийвэл нохоо хатад илэхэргүй нэг тийм цөөн хийсэн шүү. Чи Одоо их муухай тэр цөөн одоо. чи гэтээ үнэхээр их яншаа болжээ бас. Мах нь одоо нэр үнэхээр эрүү өвдгсөн. Будаа байгаа юм уу? Айх шүү дээ. Бас айлаас гүйцэн үү? Үгүй би авсан. Чи ингээд айл амтны ороод ингээд түүхий мах мулгаа мудаа гуухтай надтай явж ийн гэж хэлдэггүй юм шүү дээ. Гуугаач чи. Жишээ бас гэж ажилгүй маа. What? Oh. Даралтай үсэх гээд байгаа юм. Тий. What? Энэ хамт аялахааргүй болсон юм. Одоо нэг 2 юм 3 дахь аяллаас ер нь тусалтай явах юм байна. Нэг өдөр тусал шаах үдээ. Тэр гэрлийнхээ оронд туслахаа системийг заасан. Аа голын ирэг дээр суугаад байгаа болтой байна. Урт замыг чамтай хамт туулаа. Уярч догдлохын айлын чи надтай байлаа. Жаргал зовлон хоёроор хүсэл задрах хэсэгдээ. Сэтгэл чамайг гिच таньсан ч билүү дээ. Дэндүү ихээр өрөвдөдөлмэй. Дэги байж гүйцэд хагдрах тэр цэцгийг. Дэндүү ихээр хайрлаад л байна. Ургаж мандаад жаргах тэр нарыг.